хилчч болгоны хилч асуудлыг батлахтай холбоотой нэг хоёр зүйлийг асууя. За, нэгдүгээрт нь хууль заавал хилчээр хугацаа тогтоосон энэ зүйлүүдийг бол нэр зааж оруулсан байгаа гэж танилцуулгад бол орцсон байна. За, өмнө нь бол одоо сонгуулийн жилийн хаврын чуулганаар хилцдэг нэг асуудал байдаг л да. Энэ бол одоо Улсын одоо нийгмийн эдийн засгийн болон энэ засгийн газрын санхүүгийн байдлын талаарх сонгуулийн өмнөх мэдгдлийг бол хилцдэг. За, энэ бол өөрөө хууль заасан төсвийн тухайн хуульд одоо заагдсан ийм зүйл байдаг. За, ер нь бол жил бүрийн л одоо парламентын сонгуулийн жил бол заавал хилцдэг ийм зүйл байгаа. Энэ зүйл одоо яагаад орхигдсон бэ? Яагаад ороогүй гэдгийг асууя. За, энэ асуудлыг бол одоо сангийн яам оруулж ирдэг хилцүүлдэг. За, их хурд танилцуулагдсны дараа бол энэ чиглэлээр сангийн яам өөрөө энэ макро эдийн засгийн санхүү төсөвийн төлөв байдлын талаар одоо тайлангаа гаргаад олон нийтэд бас мэдээлдэг ийм хуультай ийм зүйл байна. За, нөгөөдгөр энэ бол өөрөө хууль заагдсан нөгөөдгөр хэвссэн ийм зүйл байгаа учраас энэ асуудлыг нь бол нэмж оруулах нь зүйтэй гэдэг энэ саналыг хэлээ. За, ер нь бол энэ өнгөрсөн 4 жил хэрэгжүүлсэн санхүү мөнгөний бодлого, за, мөн энэ төсвийн бодлогын үр дүн, засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр гэдэг одоо эдгээр зүйлүүдийнхээ одоо тайланг бол нэгтгэж ирэх хэрэгч нам засгийн газрын хувьд бол одоо тавхан зүйтэй. Энэ бол улсын хурд болон ард түмэндээ тайлагнадаг ийм баримтчгээ гэдэг хэлээ. Энийг нэмж оруулах нь зүйтэй гэдэг хэлье. Энэ талаар бас тодорхойлъё. За, хоёрдугаар нь чуулганаар бас улсын хурлын тухайн хувьд болон улсын хурлын чуулганы дэгийн тухайн хувьд бас өөрчлөлтөөр орсон байгаа. За, яг ер нь бол их хурлынхаа хуулийг бол мэдээж шилжүүлэх нь зүйтэй. А, гэхдээ энэ чуулганы дэгийн хуулиа бол одоо эндээс хасчвал яасан юм бэ? Яг нь дэгийн талаар бол одоо Нямбаатар гишүүн бид хэдийн санаачилсан хуулиуд өргөн баригдсан явж байгаа. За, ер нь одоо дараагийн шинэ парламент болно. Өөрөө өөрийнхөө хурлаанынхаа дэг үйл ажиллагаа ажиллах дэгээ тогтоогоод явдаг л одоо ийм олон улсын болоод одоо босож ишигтэй шүү дээ. Тэгэхээр энэ чиглэлээр одоо ингээд 5 сард өөрчлөлтөрүүлжтэй 7 сард одоо нэмэлт өөрчлөлтөрүүлэх л одоо ийм зүйл болно шүү дээ. Ийм учраас энэ зүйлийг асчул яасан юм бэ гэсэн ийм бас нэг санал байгаа даа. Энд дээр бас нийцүүлээд явах нь. Ер нь бол их хурлын хуулиа баталж ийж үндэ нийцүүлж одоо үндсэн хууль бүчин төгөлдөрлсөний дараа их хурлын хууль бүчин төгөлдөрлсөний дараа энэ асуудлыг ярих зүйтэй хаа гэж бодож байна. За, гуравдугаас би бас нэг техникийн шинжтэй нэг юм саналыг оруулъя гэж бодоод байгаа юм. Ер нь одоо энэ цаашдаа ээлж чуулганы хилцэх асуудлын дарааллыг бол энэ тогтоодог энэ тогтоол дээр хууль тогтоолын төслийг тусгахтаа энэ хууль санаачлагчид хамт өчтдөг байх юм практик одоо тогтоохон зүйтэй юм а гэж би бодоод байгаа юм. Ингэхгүй бол одоо хэн санаачилсан гэдэг нь одоо тодорхойгүй ингээ баахан хуулийн нэрл яваад байдаг. Энэ өөр ингээд бас эзэмгүүдэх байдал байна. Нөгөөдүгээр бол ээлжид чуулган болгоны одоо дараалалд ороод яваад байдаг, хилцэгдгүү, өргөн баригдгүү, шийдэгдгүү одоо ийм асуудлууд бас байгаад байна. А, нөгөөдүгээр бол их хурлын гишүүд гэдэг маань бас ер нь хууль санаачлах субъектийнхээ хувьд бол одоо хэн ямар хууль санаачилж байгаа нь бас олон нийтэд ил харагдах байхын зүйтэй. Хууль тогтоочийнхаа хувьд хийж байгаа энэ ажлууд нь бас олон нийтэд одоо мэдээлэгдэх байх нь зүйтэй гэсэн ийм гурван саналыг бас хэлъя гэж бодож байна. Дамжигч дараах асуултанд хариулна. За, Мөнхбаатар гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр нэгдүгээрт нь засгийн газрын тайлан мөрийн хөтөлбөрийн биелэлтийг бас хилцэх ёстой гэж байна. Тэгэхээр улсын их хурлын тухай хуулийн тодорхой яг ийм юм асуудлыг ингэж заавал хилцэх ёстой гэдэг юм уу? Заацсан байдаг. Үүнтэй холбоотойгоор за, Монгол улсын төсвийн 2020 оны 21 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2022-оос 23 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төслийг бид хэлэлцээр оруулсан байгаа. За, мөн бас Монгол улсын 2019 оны төсвийн гүйцэтгэл батлах тухай. За, дээрэс нь Монгол улсын 2019 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэл, за, Монгол улсын засгийн газрын санхүүгийн нэгдсэн тайланг бас хэлэлцээр оруулсан байгаа. За, мөн одоо Монгол улсын эдийн засгийн нийгмийн 2019 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийн биелэлт, за, мөн Монгол улсын эдийн засгийн нийгмийг 2021 онд хөгжүүлэх үндсэн чиглэл гэсэн ийм асуудлыг хуулийн заасан байдаг, яг энэ дагаа оруулсан. За, таны хэлж байгаа бас тодорхой засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийн биелэлтийг бас хэлэлцээ гэдэг асуудлыг бид бас зайлшгүй шаардлагатай гэж үзэх юм бол бусад асуудлын хүрээнд бас хэлэлцэх бүрэн бололцоотой байгаа. Ийм байдлаар одоо хэлэлцээд явчих бололцоотой таны хэлж байгаа саналыг гэж бодож байна. За, улсын хурлын тухай хууль бол улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн шинжилсэн найрлагыг бид хэлэлцгээр оруулсан. За, 20 оны сонгуулийн дараа шинэ их хурл бүрэлдэнэ. За, 20 оны 5 сарын 25-наас шинэ үндсэн хууль одоо өөрчлөлт эхэлнэ.
За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бид нар улсын хурлтай холбоотой, засгийн газартай холбоотой, ерөнхийлөгчтэй холбоотой тодорхой өөрчлөлтүүдийг оруулсан. За үүндээ улсын хурлын гишүүд засгийн газрын гишүүдийг томилохгүй байх тийм үү? Ерөнхий сайд нь өөрөө засгийн газрын гишүүнийг томилдог, чөлөөлдөг, огцруулдаг байх заалт орсон. За улсын хурлын тодорхой бүрэн эрхийг хязгаарлсан. Улсын хурлын одоо хяналт шалгалт хийх одоо тодорхой эрхийг нэмэгдүүлсэн гэх мэт өөрчлөлтүүд орсон. Үүнтэй холбоотойгоор улсын хурлын тухайн хууль болон засгийн улсын хурлын чуулганы хурлаар нэгэн тухайн хуулийн заашгүй өөрчлөлт оруулах шаардлага байна. За хамгийн наадзах нь одоо засгийн газрын гишүүн хэдийгээр Монгол улсын их хурлаас томилохгүй чөлөөлөхгүй ч гэсэн ерөнхий сайдын томилсон засгийн газрын гишүүн улсын их хурлд тангараг өргөдөг байхаар зохицуулт орсон. Гэх мэт зохицуултуудыг зайлшгүй улсын хурлын тухайн хууль болон улсын хурлын чуулганы хурлаар нэгэн тухайн хуулинд оруулах шаардлагатай учраас улсын хурлын тухайн хууль, улсын хурлын чуулганы хурлаар нэгэн тухайн хуулийг шинчилж найруулахаар энэ хаврын чуулганы хэлцэх асуудлын жагсаалтанд оруулсан гэдгийг бас хэлье. За гурав дахь асуулт хууль санаачлагч энэ нэрийг одоо хилсэж байгаа хуультай байнга одоо хамт үйлчилж явъя гэдэгт саналтай санал нэгдэж байна. Үнэхээр одоо сайн хууль батлагдах юм бол тэр санаачилсан гишүүн одоо сайн одоо хууль санаачилсан гишүүн байна гэдэг нь яригдчих. Хэрвээ муу хууль батлах юм бол тийм үү? Үнэхээр ийм муу хуулийг одоо энэ гишүүн ямар нэг одоо ашиг сонирхлын зөрчилтөөр одоо батллаа гэдэг асуудалнаас хамт холбогдож явж байгаа гэдэг үднээсээ бид нар энэ улсын хурлын тухайн хууль болон улсын хурлын чуулганы дэгийн тухайн хуулинд бас оруулаад явах нь зөв байхаа. Энийг энэ хууль хилэлцэхүүд бас анхаарья гэж бас танд хэлье. За баярлалаа. Цэнди мөнгө хөрвүүлэгч юу? Асуулт